Ашигт малтмал газрын дэсний газар, шинжлэх ухаан технологийн их сургуулийн геолог уул уурхайн сургууль, Монголын уул уурхайн ассоциациас зохион байгуулж буй уул уурхайн салбарын хөдөлмөрийн баатар гавьяатуудын нэрэмжит оюутны эрдэм шинжилгээний хурал өнөөдөр болж байна. Тус хурлыг Монгол улсад уул уурхайн салбар үүсгэн байгуулагдсны 100 жилийн ой, дээд боловсролтой үндэсний мэргэжилтэн бэлтгэж эхэлсний 50 жилийн ойн хүрээнд зохион байгуулж байгаа. За баг хурал бол ач холбогдолтой. Яагаад ач холбогдолтой гэхээр бас уул уурхайн салбар бол том салбар. Тулгымцсан олон асуудал байдаг. Энэ олон асуудлыг бас тодорхой хэмжээнд судлах, шинжлэх, шийдвэрлэхэд бол энэ бас эрдэм шинжилгээний баг хурал маань тодорхой үр дүн өгнө гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр эрдэм шинжилгээний гэж байгууллагч эрдэм шинжилгээний энэ илэрхийл тавьж байгаа асуудлуудыг бас амьдралд практикт хэрэгжүүлэх асуудал бол тодорхой хэмжээнд таарна. Тэд чигээр эрдэм шинжилгээний асуудлуудыг бол уул уурхайн салбарын тухайн одоо объектод уурхайд үүссэн асуудалтай тулгуурлаж гаргаж ирсэн болов уу гэж бодож байна. За ер нь бол бид нар энэ салбар тулгымсан асуудлыг шийдвэрлэхэд бол эхлээд эргэцүү орчноос эхлэх ёстой. За ашигт малтмалын тухай хуулийн шинжилсэн хариуцлагын төслийг боловсруулж байна. Ер нь бол салбарын хэмжээнд бол өмнө нь бол бид нар энэ 100 жилийн хугацаанд бол боловсруулах салбар нь явж төлхөө хөгжиж явж иржээ гэж үзэж байгаа. Тийм учраас дараагийн 100-д бол одоо боловсруулалтын чиглэл рүү орох ийм зорилготой байж байгаа. Боловсруулалт, борлуулалт, түгээлт гэсэн ийм зарчмаар хэрэгжүүлнэ гэсэн ийм бодлого чиглэлээр баримтлан ажиллаж байна. Тэгэхээр энэ боловсруулалтын чиглэл рүү төлхөө анхаарах хэрэгтэй болж байна. Тэгээд энэ уурхайнуудын уралдаангийн нөхцөл өндөрч бас гүнзгий эрх агуулга буурах зөндөө асуудал байгаа. Тийм учраас энэ асуудал онцгой анхаарах шаардлага байна. Бид нар хэдийгээр одоо бодлого баримтлаад цаашаа боловсруулалтын чиглэл рүү орно гэж байгаа боловч хүнээ нөөцөх ийм тодорхой хэмжээний бодлого өнөөдөр байхгүй байна. За нөгөө төгөр энэ салбарын бас олон түмний ойлголтын асуудлыг бас өндөж ярьлаа. Ер нь бол олон түмэн бол бас энэ уул уурхай салбарыг буруугаар их ойлгож байна. Монгол улсын эдийн засгийн уул уурхай салбар гол ноён нуруу болж явж штэ. Одоо экспортын гэхэд 100 төгрөгийн бүтээгдэхүүн экспорт зарж явахад, гадагсан зарж явахад тэрний 95 төгрөгийн уул уурхай салбар оруулж байгаа байхгүй юу? Одоо энээс харахад төсвийн орлогын бараг 3.1-ийг бүрдүүлж байна. Дотоодын бүтээгдэхүүний 25% бүрдүүлж байна. Аж үйлдвэрийн 70% бүрдүүлж байна. Энэ одоо уул уурхай дээр л үндсэндээ энэ улс тогтож байгаа байхгүй юу? Тийм учраас уул уурхай салбарын үр нөлөө цаашдаа буурахгүй. Ойрын хэдэн жилдээ үл ийм хэвээр байна. Тийм учраас энэ хүний нөөцийн асуудал бол онцгой анхаарах шаардлагатай байж байгаа. Цаашдаа бол олон нийтийн ойлголтыг зөрүүгийг харгах, нэмэгдүүлэх, одоо салбарын өндийг өргөх, хуулан таниулах асуудлыг бол заашгүй авч үзэх хэрэгтэй. Нэг хэсэг нь одоо бас чадaltaй улсууд бас гадагшаа их гарч байгаа. Одоо дутагтай тухайг нэг хүчин зүйл бас тийм байж магадгүй. Их олноор байгаа хүч гэсэн тодорхой хэмжээнд манай залуучууд их чадвартай юутай болцсон. Гадаад орнуудын уул уурхай салбарт инженер техникийн ажилтнууд ажилладаг болсон. Бас гадаад руу экспорт хийгээд байна шүү дээ. Ажилтнуудаа экспорт хийгээд байгаа байхгүй юу? Энэ бол том ололт. Тэгээд гадны хөрөнгө оруулалттай том техник технологитой бас уурхайнд орж ирж байна. Манай технологи бол хоцрогдоогүй. Гэхдээ одоо бас энэ олон улсын технологиг багш нутагшуулах, суушуулах ийм асуудлыг заашгүй авч байна. Тэгээд түүний нөөцийг бодлого давхар авч явах шаардлагатай. Оюутны эрдэм шинжилгээний хурал нь оюутнууд зөвхөн онлоор суралцах бус өөрсдийн хийсэн судалгаа туршилтууд дээр үндэслэн бодит мэдлэг мэдээлэлээ эрдэм шинжилгээний өгүүлэл болгон танилцуулдаг бөгөөд энэ нь чадварлаг инженер болж өөрийгөө хөгжүүлэхэд олон талын чухал ач холбогдолтой юм а гэдгийг зохион байгуулагчдын зүгээс хэлж байлаа. Бидээс зөвхөн ингээд лекс, конспект ч юм уу ийм юмар сургалт явах биш. За яг бодит судалгаа, туршилтыг оюутан гүйцэтгэхэд тэрнийхээ үр дүнг одоо илтгэж тайлгнаж ин гэсэн үг. Тэгээ өөрийнхөө тэр ойлгож мэдэрсэн зүйлээ одоо шинжлэх ухааны таньж мэдэх хүн судалгааны аргачлалын дагуу судалгааны өгүүлэл, эрдэм шинжилгээний өгүүлэл болгоод за энийгээ бас бусдад ярьж танилцуулж байгаа. Тэгээ энийг дагаад хүүхд бас оюутан бас өөрийгөө илэрхийлэх олон нийтэд чөлөөтэй харьцах ийм чадварууд нь бас давхар хөгждөг. Өөрөөр хэлбэл илтгэл тавих чадварууд гэх мэт. Яг хоо ер нь бол өмнө нь бол энэ оюутны хурлуудыг бол яг хоо манай сургууль өөрсдийнхөө боломжоор зохион байгуулад явцдаг. За энэ жилийн үед бол одоо хоёулаа давхцсан ийм жил тохиож байгаа. Тэгэхээр энэ жилийн одоо энэ оюутны эрдэм шинжилгээний хурлыг маань тодорхой бас ивент тэтгэгч компаниуд ивент тэтгэж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ үүднээсээ бол яг хоо тодорхой
байруудыг эзлүүлээд тэндээ бас сахил урамшууллыг бол төлөвлөсөн байна. Өмнө нь бол одоо зөвхөн сургалтандаа анхаарал ингээд явдаг байсан байгаа. Тэгээд саяхан одоо бидээс бас энэ зүйл болохгүй байгаа юм байна гэдэг ерөнхийд нь ажигласан учраас хилцүүлэг зохион байгуулсан байгаа. 11 сарын 23-нд уул уурхайн салбарын эрс боловсруулалтын одоо болон инженерчлийн чиглэлд одоо байгаа асуудал, за цаашдын хөгжлийн чиг хандлага, ер нь цаашаад авах арга хэмжээ, за боловсролын салбар, хүний нөөцтэй холбоотой чиглэлээр хилцүүлэг хийгээд, за тэн дээр одоо компани төлөөллүүд, за бас уул уурхайн хүнд үйлдвэрийн яамнаас гэх төлөөллүүдийг оролцуулаад хилцүүлэг хийсэн байгаа. Тэгээд энэ хилцүүлгийнхаа үр дүнгээр бид бас нэг тийм зөвлөмж санал боловсруулаад одоо бэлтгэхэд явж байна. Саяхан нэг хөдөлмөрийн хуулийн дээр өөрчлөлт орсон байгаа. Орострыг 14 болгоод тэрийг дагаад яг үйлдвэр дээр ажиллаж байгаа уурхаанууд дээр ч юм уу үйлдвэрийн газрууд дээр хүний одоо эрэлт бий болсон. За тэр үүднээсээ бол ерөнхийдөө тийшээгээ хүмүүс ерөнхийдөө орчихлоор одоо зах зээл дээр ч юм уу шинэ төсөлч гэдэг юм уу те юм эхлэх гэхэд тэнд одоо ажиллах бэлэн одоо хүний нөөц бол ерөнхийдөө хомсдсон байгаа гэж ойлгож байна. За энэ тэгээ цаашлаад бас ойрын ирээдүйд бас улс орны хөгжлийн төлөвлөлт шинэ төслүүд эхлэе гэхэд бас биднээс бас энэ хүний нөөцийн энэ богино хугацааны хомсдлог ч юм уу те даван туулахын тулд одоо бас энэ боловсролын салбарт бас нэлээд төлөвлөгөө ажиллах шаардлага байна. Эрдэм шинжилгээний урлагийг 2 үе шаттайгаар зохион байгуулж байгаа юм. Өнөөдөр эхний шатанд шалгарсан докторантын 7, магистрийн 6, бакалаврын оюутны 10 бүтээлийг хэлэлцүүлж байна.